ажилгүй явах хүүхдээ хараад 3 жил гэртээ байсан. Фэйсбүүк хаяг руу нороод тэгээд ярилцлагандаа тэнцээд энэ ажилтнаа ингэ орсон. Сайн бацхан уу? Манай ажил дээр тавтай морил. Манайх Монгол Германы хамтарсан ашигт малтгал технологийн их сургууль. Намайг Хорлцдаг гэдэг. Би одоо 27 настай. Урлаг судлаач мэрэгчлээ. Энэ сургууль би өөрөө багшаар ажилладаг байхаа. Миний хувьд гэх юм бол яг ажилгүй явах хүүхдээ хараад 3 жил гэртээ байсан. Энэ хугацаанд гэх юм бол манайх налах дүр рүү шилжиж ирээд тэгээд яг шинэ орчин, тэгээд таньж мэдхгүй газар байсан учраас яг хаана хандаж, яг хаана ямар ажлын байр байгааг мэдхгүй учраас яг их цаг одоо хугацаа алдсан гэх юм уу. Нэг өдөр би Нүбийн Facebook хаяг руу нороод яг юм профайлинг юм хөтөлбөр хэрэгжиж байгаа гэж хамагдсан байгаа. Профайлинг үйлчлэгийн хамрагдаад манай үйлчлэгийг ингэ явуулжсан 2 багш налах дүрэгт Монгол Германы хамтарсан ашигт малтгал технологийн сургуульд багшийн юм оронтой байгаа юм байна. Чи ингэ очоод ингэ анкета өгчих гэт нэг ингэ мэдээлэл өгсөн. Тэгээд ярилцлагандаа тэнцээд энэ ажилтнаа ингэ орсон. Би өнөөдөр одоо Монгол Германы хамтарсан ашигт малтгал технологийн их сургуульд налах дүрэгт одоо ингэ ажлын байртай болсон байна. Энэхүү профайлинг үйлчлэгийн Европын холбооны санхүүжилттэй нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийг хэрэгжүүлж буй хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслөөс хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай хамтран орон даяар хэрэгжүүлж байгаа юм билээ. Миний хувьд гэхээр одоо энэ хөтөлбөрийн одоо үр шимийг хүртээд явж байгаа та туйл их байртай байна. Энэхүү профайлинг үйлчлэгийн маань хувь хүний хандлага, хувь хүний хөгжлийг тодорхойлсон байдаг. Өөрийгөө одоо би хин бэ? Ер нь бол хувь хүн хүний илүү их таньж мэдэх үйлчлэг юм уу гэж миний хувьд бол бодсон. Энэхүү сургалт нь болохоор 14 хоногийн хугацаатай ганцаарчлсан сургалт, багийн сургалт. Дээрээс нь та хэрхэн өөрийгөө одоо ажлын байран дээр өөрийгөө бэлтэх вэ гэсэн одоо юм хувь юм хүний сургалтууд гэдэг зохион байгуулагдаж гэж явуулсан байгаа. Жимэлтик дотор барьны зохион байгуулагч багш гэсэн одоо ийм оронтон дээр ажиллаад бүтэн жил болсон байна. Англи хэлний манд төвшин нэгдүгт архисан. Хоёрдоор гэх юм бол энэ сургууль маань бас ажилчдаа дэмжиж өөрсдийн санхүүжилтээр магистр болон докторын зэрэгтэн хамруулах боломжтой байдаг юм билээ. Тэгээ миний хувьд гэх юм бол сургуулийнхаа тэр магистрийн тэтгэлгийг авахаар одоо гол зорилго болгосон байгаа. Миний төгсөгийг онцлсон нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийнхэн да баярлаа. Баяр тань.